Хаалхын шоронгийн хувилгаад. Сүүлийн 50 жилд хаалхын шоронд мэрэг төлөг хараалж атах хийдэг 10 гаруй хүн хоригдож байжээ. Тэдний дундаас хувилгаан дугарсэд, хөвсгөлийн зарим дамдан, сорж жамсран, сүрэнгийн пүрэв очирноор хамгийн алдартай. Хэнти аймгийн Харьяат хувилгаан дугарсэд нь мэрэг төлөг хараалж атах хийж хүмүүсийг мунхруулсан хэрэгээр 20 гаруй жил шоронд суугаад суллагдсан боловч өс хонзонтой хүнээ хутгалж алаад дахин 10 жилийн ялыг авч эцэст нь дайртын колонд насан эцэлжээ. 1950-ад оны үед Хэнти нутагт нэгэн иж идтэй хувилгаан тодорч нутгийн олонний шүтэн босон нь дугарсэд гэгч байжээ. Дугарсэд онон голынхоо хөвөнд ирж үе үеийн залуустай бичигдээгүй хуулиар дарвиж цэнгэж явтал нэгэн өвгөн таарлаж "Бурхны мэргэн шав танд хичээнгүйлэн айлтгая. Ганц охин минь хонь хариулж аваад чонтой таарлаж айж цочроод галзуурч жил илүү болж байна. Хот хүрээ орж эмч домч бүгдийг нь гүйцээсэн ч идэгсэнгүй. Тэгээд тантай уулзахаар ирлээ." Гэхэд дугарсэд гэрд нь очижээ. Гэрийн баруун хатавчанд ус гизгэн сэгсийсэн бүсгүй хүн хүлээстэй хөвтөж байвгэн. Дугарсэд хананд өлгөөтэй бууг авч сумлаад бүсгүүрээ шагааж "Эцэг ихээ зовсон хаашаа янзын шулан бэ чи?" гэж шангаар хашгиран тас хитэл буудаж орхитол бүсгүй овсхийн цочиж өвгөн эмгэн хоёр айд сандран сөхрөн унжээ. Дугарсэд доогтойхон инээгээд л гарч одов. Түүнээс хойш бүсгүй эдгэрч харин дугарсэд нутгийн олондоо хувилгаан багш хэмээн алдарсан байна. Харамсалтай нь байнга өргөл барьц авч хүмүүсийг мунхруулсан хэрэгээр хаалхын шоронд 4 удаа хоригдож 20 гаруй жилийн ял идлээд 1980 онд суллагдсан байна. Нутагтаа очоод хэдэн сар болж байтал сумын заан цолтой нэгэн залуу хамт арх ууж суухдаа 2 мөнгөн аягных нь нэгийг хулгайлчихсан байна. Дугарсэд нэгэн өдөр түүнтэй тааралдаад гэртээ аваачиж дахин архиар дайлжгэн. Нилээд халсны эцэст мөнгөн аяга гаргаж "Уг нь надад ийм аяг 2 байсан юм. Ингээд чи хоёуланг нь ав." Гэсээр араар нь тойрохдоо дайргаан кицийн хэд удаг сугалж цээж рүү хүчтэй дүрж амийг нь бүрлгсэн байна. Тэрээр халахын шоронд олон янзын хараалж атах хийж нэрд гарсан бөгөөд зарим үед бороо ус хариулдаг байсан гэдэг. Мөн Хөвсгөл аймгийн Тариалан сумын Харьяат сүрэнгийн пүрэв очир мэрэг төлгийн хэрэгээр олон жил шоронд суужээ. Эс пүрэв очир нь хараалж атахыг сайн хийдэг тул хүмүүс айж бишүрхдэг байв. Хунсын чинээ түүхийн мах 41 ширхэг шар будаагаар хараал хийж 41 өглөө шар будааг нэгээр нь цацдаг байсан гэдэг. Гяндангийн 105 номерын өрөөнд Цэ Батсуур, 104 номерын өрөөнд эс пүрэв очир суудаг байжээ. Гэтэл тэд нэг өдөр маргалцсан байна. "Хөгшин хоньны насгүй болсон байж янз бүрээр хараал хийж байхаа болоорой. Ер нь чиний хараал хийдэг гэж юу байсан юм?" гэж Цэ Батсуур аргажээ. Пүрэв очир бухимдаж "За яах вэ? Би чамайг гүйцээхгүй. Дутуу орхиж насан турш чинь тамсан да." гэж занаад шүнжэнгөө нойргүй хонсон байна. Хамт хоригдож байсан Галзуу Чулуунбаатар "Пүрэв очрахаа та унтаач" гэхэд шүнжэнгөө хүнчлөө толгой дээгүүрээ нөмрөөд 4 хөллөө твчгсэн байна. "Би чинь зүгээр үү?" гэхэд хоёр нүд нь час улаанаар эргэлдэж тасралтгүй майн мэгзэм шившиж их л аимшигтай болсон гэдэг. Тэгээд Чулуунбаатарыг дуудаж "Надад ус хөө байлан 3 хэрэгтэй байна" гэжээ. Чулуунбаатар наарныхаа банзнаас зорогдос гаргаж шатаагаад хөө гаргаж нормынхоо талхыг базаж балин шиг юм хийж усны хамт өгсөн аж. Тэдгэрийг аваад янз бүрээр элдэвлэж час улаанууд эргэлдүүлэн майн мэгзэм тасралтгүй уншсан байна. Гэтэл шүн дундын үед хажуу талын 105 номерт таасняас хийгээд явчихаж Цэ Батсуур өрөөнийхөө төмөр хаалгыг толгоогоороо зад мөрөгжээ. Өглөө 6 цагт Гяндангийн хоригдлууд бие засах гэж цовраад гартал Цэ Батсуурын амнаас нь шүлс
Нүднээс нь нуух гоожчихсон нэгэн чихтэй гөлийгүүд салга өвчтөй мэт болчихсон байж. Харин пүрэв очор хэдхэн хоногийн дараа цааслуулсан байна. 25 мянгатын жадамбагийн хэрэгээр цааслуулсан гэж өдгөө хүртэл хүмүүс ярьдаг. Эдүгээ цуу гараад байгаа үзмөрч даш цэрэн хаалхын шоронд хэдэн жил ял идлэхтэй мэрэг төлөг юу ч мэддэггүй бяцхан ангаахай байсан аж. Ер нь халахын шоронгийн түүхэнд засаг цагаан төмпөнгээр хэнийг дуудсан тохиолдол цөөнгүй. Тэр бүхэл мөрдөн байцаагчаа дуудаад хажуудаа авчихсан тохиолдол Мантийн шоронд гарсан байна. Засаг цагаан төмпөнгээ нар буруу 15 удаа даллахдаа том дарга цагтаа албан хаагч өс хонцонтой бүх хүн минь та бүхэн наашаа манад ирж морил жанга идэж шар айргуу гэж хэлээд шүн болгон хажуудаа зай гаргаж хэвтдэг байна. Хамгийн аюултай ганц найдвартай авчирдаг арга бол хорих зоонуудад явагддаг хар савны даллага ажээ. Хоригдлууд ил задгай гал дээр дүүжилж хоолой болгодог тогоогоо хар сав гэж нэрлэдэг. Уг даллагыг үлдэхдээ дуудсан хүнийхээ нэрийг муутуу цаасанд бичээд 3 цагаан чулууны хамт хар савндаа хийж нар буруу 15 удаа эргүүлж далалдаг байна. Хорих газар иймэрхүү дуудлагыг маш сайн хийж мэргэжсэн тусгай хүмүүс байсаар иржээ. Түүнээс биш хулгайч болгон хар саваар хүн дуудаж болдоггүй байна. Хэрвээ уншлаг шившлэгээ буруу хийвэл өөрийнхөө төрөл төрөстөөс хэнийг дуудчихдаг тал бийгэн. Зөв зүгээр ажиллаа хийж явсан хүн нэг л өдөр болчмгүй үйлдэл хийгээд шоронд ордог нь хар савны даллагад өртсөн ч байж болох талтай. Хүний хоол хийдэг савнд маш их энерги байдаг учраас засаг цагаан төмпөнгийн дуудлага өдөө болтол хангилсаар байгаа юм. Химээ шоронгийн саяхан суллагдсан нэгэн том ялтан хуучилжээ. Мөнгөн Мартин шорон 20 жилийн өмнө Тагта муурны ярганы газар байлаа. Халахын шоронгууд дотроос уулын ялтай хэдэн шорон ямар ч аавын хүүгийн зовхийг буулгаж нүдийг нь сүмэлзүүлдэг билээ. Хар хорны уулын шорон, түнхлийн модны хорих, дартийн уулын хэсэг гэд нэрлээд байвал гарын 13-наас давах магадлалтай. Тэдний дотроос анх байгуулагдсан цагаас хойш 20 гаруй орогдол ялтан хүн хар гөрөөс хэмээх баавгад бариулж өгсөн Мөнгөн Мартин уулын шорон нэр цугаараа хамгийн оргилд нь оршдог билээ. Энэхүү шоронгийн намтрыг Зузаан түүхэнд 1990 оны ихэнх үеийн халахын шоронгийн аимшигтай үеч гүн тод үлдээсэн билээ. Богд хаант Монгол улсын үед Батгүн шорон үүсгэсэн билээ. Богд хаант Монгол улсын үед Батгүн шорон үүсгэсэн цагаас хойш хар гэрийн түүхэнд хүнийг үе олноор нь хайр гамгүй алж байсан тийм түүх огт гарч байгаагүй гэхэд болно. Зөвхөн ганц Мантийн чангаар жишээ татхад л оройн тоон дээр сууж байсан ялтнууд суугаа чигээрээ нөгөө ертөнцөд одож байлаа. Хар хорны уулын шоронд халуун усанд 10 хоригдол оруулахад 5 нь газар дээр зүрх нь хаагдаж өгч байсан гэдэг. 1937 оны Сталины хэлмэгдүүлэлтийн үед Оросын гуалгуудад ч болохгүй тийм үхэл өсөглөн 56 жилийн дараа төв халахын шоронгуудад явагдсан нь сонирхол татдаг юм. Гэтэл 1937 оны хэлмэгдүүлэлт Монгол орныг ч бас тойроогүй дайрч гарсан бөгөөд улсын баатар Элдандар, Монгол улсын арслан Уртгарт Маамын лавг нар туул голын үертэй усаар гуайлан мод түлхэн хөвөлж байхад ч гэсэн тийм гонигтай үхэл хагцал гашуун зовлон тохиолдож байгаагүй билээ. Тухайн үед буюу 1991 оны 4-р сарын эхээр Дартийн чангаас дэглэн буурсан хэсэг нөхдийн хамт улсын төв шорон ганц удаагаар дамжин Мөнгөн Мартин уулын шорон руу ачигдсан Ж хэмээх нөхрийн яриаг доор танил толилуулъя. Бидний Дартийн чангаас дэглэн буурах үед улс орн тэр аяараа зах зээлийн нийгэм буюу картын систем шилжиж дэлгүүрийн лангуун дээр талах давс хоёроос өөр юу ч үлдээгүй байсан учраас өмнө нь улсаас даадаг байсан ялтнуудын 5 заалтыг хасаж хоногийн аяг шар будааны нормтой л үлдээсэн юм. Үүнийг бид Дартийн чангаас ганц ходог руу хөдлөхөөс өмнө төр засгаас бидэнд нормын хувцас, тамхи, талах, ариун цэврийн хэрэгсэл хүнс өгдөг байсан бол энэ бүхэн 1991 оны ардын их хурлын депутуудын зөвлөлөөс гаргасан 21-р тогтоол буюу бүсээ чангалах зааврын дагуу огт хүртээлгүй болж орхисон юм. Тухайн үеийн 450 тооттой
ардчилсан ардын их хурлын депутатын нэгэнтэй улс орон даяараа юу ч үгүй болж байхад тэр муу 6,000 хоригдол яанав энэ үхнүү амьд үлднүү хамаа алга гэсэн шийдвэрийг гаргасан тэр. Тэр муу 6,000 хоригдлын ард уг нь 60,000 орчим доор хаягд л тэр шүү дээ. Монгол хүмүүс байгаа гэдгийг тэд өчүүхөнч төдий бодолцоогүй гэдгийг энд дурдах нь зүйтэй. Аимшигт 21-р шийдвэрийн дагуу 1991-ээс 94 оны хооронд халахын ялтан эрс зөвхөн идэх хоолгүй улмаас өлбөрч өгсөн билээ. Монголын шоронд идэх хоолгүй улмаас зөвхөн мууралж идсээр байгаад амьд гарсан ир өнөөдөр ч Христийн шашны пастор хэмээн ажил хийгээд явж л байна. Жэгийн үгүүлснээр тэдний ганц худагт ирэхэд шүлэн улам шингэрч адууны болон хоньны цувдаа толгоон шимтэй хэсэг нь алга болоод зөвхөн гэдэс хужирхааны өөдсөл хөвсөн аяг усан шүл бараг хөөсөнцөр болтол нь хөөргөж хийжүүлсэн нэмгэн талхал уугцсан гэдэг. Гэхдээ л ганц худаг нь хяналтан дор байдаг газар болохоор арайч алс хязгаарын шоронгууд шиг тэгтлээ муудчихаагүй байсан аж. Жээ ганц судгийн мөрдөнд 20 оног усан шүл хужирхааны тасархай цохойсон шингэн бантан 0 түргэн эсгэгч болсон сэмхий талх идэж гол зогоох бушуухан шиг заалтаа сонсож уулын колонд очиж хар савн шараад гизээ гартал ганц сайхан хооллох юмсан гэж бодож явсан ажээ. Гэвч түүний мөрөөдөл болсон тэр газар нь жинхэнэ амьдын там болоод байгааг хинч мэдсэнгүй. Ийхүү ганц худагт 20 хоног усан бантан хөөсөн талх идэж хоригцоор 4-р сарын ихээр мөнгөн морьтын уулын хэсэг рүү очигджээ. Тухайн үед мөн л ардын их хурлын депутатын тогтоолоор хуучин бүгд найрамдах Монгол ард улсын үед хэрэглэж байсан 20 ангийн зүй тогтлыг өөрчилж ялтан болгоныг төрлөх харьяа аймаг нутагт нь ял идэлүүлж байх шийдвэр гаргасан байв. Өмнө нь Төв аймгийн харьяат ир хаа байсан хинти хөвсгөлд ял идэлдэг байсан бол энэ удаа Увс аймгийн харьяат нь аймагта харин Улаанбаатарын харьяа нь зөвхөн Улаанбаатар орчмын хэсэгт л ял идлэх ёстой гэсэн амьдралаас тасархаа шийд гаргасан юм. Тухайн үед халахын томоохон шоронгууд Сэлэнг, Төв, Хинти гэсэн 3 аймагт төвлөрч байсныг дурдах хэрэгтэй. Энэхүү амьдралаас тасарсан агаарт хөөрсөн шийдвэрийн улмаас Жэгийн мөнгөн морьт руу ачигдах өдөр ганц удгийн шоронгоос Тус аймгийн харьяат 52 хүний нэрийг дуудан гаргажээ. Гэтэл тэднийг нийслэл хотоос 180 км-ийн зайд орших уулын шоронд инхэн донхон эдрээ бартаатай замаар аваачих ёстой унаа нь хуучин муу зээл 130 машин хүлээж зогслоо. 12 хүний багтаамжтай бүхэгэнд 50 хүнийг яаж игээд л мод шиг зэрэглэн чихэж дээрээс нь овоолж байгаад багтааж орхисон юмдаг. Харин үлдсэн 2 хүнийг яаж чихээд багтааж чадаагүй улмаас дараагийн ачлаар явуулахар шийдэн авч үлдсэн юм. Тухайн үед хорихын хянагч дарга нар нь ялтнуудынхаа тоогоороо өнгөдөг цувдаа толгойн өөхтэй шимтэй хэсгийг сорчлон шүүрдэж байсан хойно нэг ангид хуваарлагдсан 52 ялтан ачаар ийхүү 6 сарда ганц удаа бүхээгт машин арай ядан гаргахаас ч өөр аргагүй байсан юм чинь. Ийхүү 12 хүний багтаамжтай төмөр чингэлэг рүү 50 хүнийг ээлж дараалан түлээ мод шиг түлхэн чидлэхэд хамгийн эхлээд ядарсан нинжа нар орцгоосон бөгөөд тэд ёроолын шалан дээр дэвсгэр болж зулмагц дээрэс нь амиа аваад явчихдаг дундчуул нь орж харин хамгийн сүүлд буюу агаар сайтай хаалганы даралтаа хүнд гарын атманууд нь гарч сууцгаасан аж. Ийхүү 50 ялтныг орилолдуулж чарлалдуулан чухамхүү ёстой л 1940 оны Сталины үеийн гулаг маягаар чихэж шаантгэлсэн бүхээгт тэрэг 180 км шорон замаар замдаа нэг ч удаа зогсолтгүй бүхэл бүтэн 6 цагийн турш донсолгож жичирсээр давхина. Хүний амь цагаа тулахаар тийм ч амархан тасрахгүй тунч бүх юмсанжээ. Хэрвээ чи болоод тэдгээр ялтнуудыг жирийн иргэд наранд малиж явахт нь ийхүү ганц төмөр бүхээгт чихэж зулаад авчиж явсан бол юуныхан 6 цаг явах харин ч дөнгөж ач хүүгүй юу доороосоо дарагдан үхэж ажил явдал ундрах байсан буйсаа.
Ийхүү 6 цагийн турш тамлуулсан ялтнууд арай ядан хөл дээрээ говьсон амьтад мөнгөн морьтын хорих ангийн зооны үдээр цувран ороход тэднийг өдрийн ганц албаг усанд чансан шар будаанаас өөр юучгүй зах зээлийн цоошин шорон хүлээж байна. Ялтангууд уг нь газар үнэрсэн хар талах, зунгаарлцсан шүлтэй шар будаа мөрөөдөж очсон нь лавтай. Гэвч тэдний хүсэл талаар өнгөрсөн тул 7 хоноход л амь голгүй турж өгөх нь тодорхой болов. Хорихын дарга нарч гэсэн хамраараа цовдааны үнэр сэнгнүүлэн хэрхэрч улс орон ард түмэн тэр аяараа зүдэрч зутарч байна. Дэлгүүрийн лангуун дээр давснаас өөр юм алга ийм хүнд бэрх нөхцөлд ялтан болсон хувь заяанда гутарч тархилууга шаацгах хэрэгтэй. Харин ч та нарт өдөрт нэг аяг шар будаатай шүл олдож байгаа нь зоол гэж бод. Химээ номсон нь олон ялтан ирийн зүрхийг үхүүлжээ. Энэ мөчөөс эхлэн тураалдаа орсон ялтангууд чавх, чулуу харвах төхөөрөмж, урих зэрэг нарийн арга сэдцгэж хорихын хашааны ойролцоо ирж буусан тагтаа болчмрыг игээл хүй нэгдлийн үеийн хүмүүс шиг л чадварлагаар намнаад уралдан гүйж очоод амь тавьж амжаагүй татгунан байхад нь тэр даруй үцүүдийг нь зулгаан түүдэг гал дээр чичрүүлэн чарлуулан шарж хагас дутуу болгоод бараг л худлаа хилдэг хүнд өнөөх амтнаа аим голтой хараахан үхээгүй чардаж байхад нь цусыг нь савируулан тасдаад идчихдэг болсон аж. Ер нь иймэрхүү гаж явдал Америкийн ямар ч балмад аимшигын кинон дээр гараагүй байзаа. Муур, нохой гэх мэт амтан энэхүү хорихын зооны хашааны дотор аль хэдийнэ нүднийг юм болсныг хэлэх хэрэгтэй. Нэг удаа зооны хорихын хянагч ир хайртай нохоогоо дагуулan хашаа руу орж ирээд тоо хийж дуусны дараа гарахдаа нохоогоо дуудаад олоогүй аж. Ингээд ирэл сурал болтол зооны галтгооны ардалд 5 нинжа аль хэдийнэ үе мөчөөр нь тасдан галж хараад сууж байсан юм гэдэг. Тэрхүү 5 нинжа тавуулаа зооны сахилгад чадвалсан гэдэг. Ялтан Жэгийн дурссан энэхүү яриа нь зохиомол хэтрүүлэг биш бөгөөд 1990 оны ихэнх үед зах зээлийн эрс хэлмэгдүүлэлтэнд өртсөн Монголын 13 хорих ангийн нэгнийх нь үнэн билээ.